Ер нь бол бид нэг зүйлийг энэ дээр бол маш тодорхой болох хэрэгтэй. Өөрөөр хэлбэл Оросууд энэ 49% хувийг хөдлөхдөө 51% нь тэр Лондонгийн арбитражийн биеж дээр тэр стандарт банкнд яваад өгөх юм байна гэдэг тийм айдас байсан учраас энийг зарсан байхаа гэж би харж байгаа. Тэгэхээр 9 сарын 2-ны өдөр билүү Лондонгийн арбитражийн биеж арбитражийн шүүх хурлаад эхний одоо хэсэгчлсэн шийдвэр гаргасан юм байлээ. Тэр хэсэгчлсэн шийдвэрээр бол хамгийн багадаа 50 сая доллар үндсэн тэр зээлээс төлөгдөн дээрэс нь одоо шүүхийн бусад одоо өмгөөлөгчийн төлбөр мөлөр гээд нийтдээ 75-аас 100 сая доллар төлөгдөх магадaltaа гэсэн шийдвэр гарсан байна. 3 сарын 20-ны өдөр Лондонгийн арбитражийн шүүх хурлд энэгээр бол тодорхой шийдвэрүүд гарах байх. Тэгвэл одоо өнөөдөр энэ 49% одоо хувийн хэвшилтэж байна уу? Одоо хувьсгалтаа чавна уу? 49% Монголда байгаа юм байна. 51% хаана байна? Тэр гаруй хэсэг зурсан тухайн Эрдэнтений захирал төр өмч орооны дарга нар тэр хуурамч гаруй хэсэг зурсан гэдгээр прокурорс хүчингүү болгоод тэр хүмүүс төлөхгүй. Жастин Батхуу гэдэг хүн өршөөлөөр цуллагдаад энэ асуудал дээр хэрэг хүлээхгүй учраас тэрэг төлөхгүй. Тэгэхээр дахиад 75-аас 100 сая доллар Монголын одоо төрийн өмчит компани бидний карманд орох ёстой мөнгнөөс дахиад 75-аас 100 сая доллар төлөх юм байна. Төрийн өмч ингэж хандагдчихэв. Төрийн өмч ийм байдлаар одоо хүндрэлд асуудалд орж байна. Тийм учраас сая миний мэдээлэлтэй холбогдлоо төрийн өмч орон даргаас асуулт байна. Өөрөөр хэлбэл тэр 58 сая доллар төлөгдсөн үү? Нэгдүгээрт. Хоёрдугаар Лондонгийн арбитражийн шүүх 3 сарын 20-нд хурлдахтай ойролцоогоор хэдэн сая долларын төлбөрийг Монгол улсын Эрдэнэт өдрөөр төлөх ёстой гэдэг тэр шийдвэрийг гаргах юм байна. Ойролцоогоор ямар мэдээлэл байна? Энэ дээр тодорхой хариулт өгөхөө.